За би нэг 2-3 зүйл асуух гэсэн. Нэгдүгээрт ипотекийн зээл Монгол банк намайг эдийн засгийн байнгын орон дээр гохот бид нар та нартай ярьж байгаад сангийн яам Монгол банк хоёрыг нэг хувийн хүүтэй болгоод арилжааны банкнуудаар ипотекийн зээлийг түлхүүхэн гаргая гэж ярьсан. Сангийн яам энийг бол мөрдөд явж байгаа. Одоо бол нэг хувийн хүүтэй гаргаж байгаа мөнгө 4% биш нэг. Монгол банк бол олон улсын валютын сан гээд гүгээд байсан. Монгол банкны өөрсдийг нь гаргасан санал шүү дээ. Тийм учраас энэ дээр нэг надад хариулт өгөөд гэж энийг бол одоо хийхгүй бол болохгүй. Би юу хэлэх гээд энэ хөрөөдөөсөө Монгол банкныхаа нэг юм дээр анхаараа. Онцгой үед онцгой нөхцлөөр ажиллахгүй болохгүй. Би ойлгож байгаа инфляц бүх юмнууд 3-4 дугаар улирлд бол байдал маш хүнд болно шүү. Эдийн засгийн байдал. Тийм учраас өнөөдөр бол бас зөөлөх авах арга хэмжээнүүд нь авахгүйгээр болохгүй. Тийм болохоор ипотекийн зээлийн хүүтэй холбоотой асуудлыг надад нэгдүгürt хэлээд. Хоёрдугаарт та бүхэн одоо тасалгаанд очиж суучгаад сайн мэдрэхгүй байгаад тахш байна. Бид нар гадна дотор яваад байгаа учраас анараа. Би одоо бүгдэнд та нарт хэлэх чинь. Яваад байгаа учраас аж ахуй нэгжүүдийн хооронд гүйлгээнүүд байхгүй болчих. Орлого байхгүй болчих. Байдал уламжлалт хүндрээд байна. Хүмүүсээ цалин мөнгө олгох дараа бүхэл байдлууд нь хүндэрч байна. Тийм учраас энэ арилжааны банкнуудаа хүртэл уян хатан байхгүй бол өөрсдөө бас давхар чирэгдэж явна шүү. Хүндрийн шүү. Тэр үед нь гоншигноод ахын байхгүй болно шүү гэдгийг би дахиад хэлэх гэж байна. Хоёрдугаарт нь би нэг асуух гэж байна. Алтны асуудлаар алт. 2 сард бол алтны тушаалт бол 10 дахин нэмэгдсэн гэж хэл. Хэлээр гаргахгүй болохоор ингэж болдгийм байна гэдээ нь харагдаж байгаа байхгүй. Яг тэр нэг Монгол банкны тушаалсан алтны хэмжээг надад хэлээд гэж өнгөрсөн оногтой харьцуулахаар яг хэд болсон юм. Яагаад 10 дахин нэмэгдчихсэн? Ямар учиртай юм гэдгийг надад хэлээд өгөөч. 3 дугаарт нь би нэг ярих гэж. Одоо бол Монгол банк мөнгө хэвлэнэ. Валютынхаа нөөцөдөө түшгэлж байгаад мөнгө хэвлэхээс аргагүй болж байна. Тэгэх юм бол инфляц одоо өнөөдрийн байдлаар хэд вэ? Цаашдаа хэд болохоор харагдаж байна. Энийг нэг гаргаад ирсэн. Ягаад гэвэл Монгол банк эдийн засгийн байнгын орон дээр та нар инфляцийн төвшинг батлуулаад гарсан байж байгаа. Байдал хүндэрнэ гэдгийг би ойлгож байна. Тэгэхээр энийг гаргаад. 4-р нь би нэг юм хэлмээр байна. Банкныхан орж ирээ суухаараа банкныхаа мэрэгжлийн мэйл урдаас ярьдаг. Банкаа хамгаалаад ярьдаг. Хэрэглээний зээл гэдэг чинь үндсэндээ одоо ямар ч эрсдэлгүй зээл шүү. Төрөөс өгч байгаа мөнгө. Тэтгэврийн зээл гэнэ үү? Цалингийн зээл гэнэ үү? Өөр бүхэл зээлүүд чинь төрөөс өгч байгаа. Тийм учраас би зүгээр танд хэлэх гэж байгаа нь хойшлуулахаасаа илүү бүр тэр зээлийн хүүгийн тэглэх асуудлыг хүртэл ярихгүй болохгүй. Хүндрээд байна гэдгийг би дахиж хэлээд шүү дээ та нар. Энд ирчгээ та нар нэг бидний амыг таглахын тулд нэг босон болоогүй хариулт хийгээд өгөө сууж яхаасаа илүү албан тушаал хариуцж байгаа бол сууж байгаа тэр албан тушаал дээр байж байгаа бол та нар зоригтойхон шиг арга хэмжээнүүд аваач. Авахгүй бол болохоо байж байна. Онцгой нөхцлөд ажлын шүү. Тийм учраас энийг хийгээд яваач. МИК гэж ярьж байгаа. Тэр МИК гэдгийн тэгвэл болов л та. МИК гэдэг чинь өөр зориулалтаар байгуулагдсан байгууллага шүү дээ. Тэр корпорац чинь мөнгө босгож ирэх, бонд босгох. Одоо энэ эргэлтэнд оруулах энэ олон ихээхэн хэмжээнд байж байгаа орон сууцуудыг эргэлтэнд оруулах, борлуулах, тэр юмд дэмжлэг үзүүлэх ёстой болохоос биш тэнд нь хэдэн төгрөг аваа сууж байдаг. Эсвэл одоо юу гэдгийг тэр зээл авч байгаа хүмүүст нь дарамт үзүүлээ сууж байдаг. Тийм байхгүй юу? Одоо наадхаа бол тэр журманд нь өөрчлөлт оруулаад хаа. За Д.Дамба-Очир гишүүнээс маш тодорхой асуулаа шүү дээ. Энэ Д.Дамба-Очир гишүүн даргатай нэг үг нэмээд хэлчих. Сая тэр банкуудын холбооны гүйцэтгэх хэрэг анар хэрэглээний зээл дээр юу орох юм бэ гэдэг жагсаалтаа хүртэл тодорхой болгоод өгсөн зөвлөмж хөргүүлээд хүлээж ийн гэж ярьж байгаа юм. Тэгээс сая бас Д.Дамба-Очир гишүүн хэлж байгаа хамгийн эрсдэл багтай ийм зээлгээд нэг тодорхой хариулт өгөөд таач яг энэ дээр тэгээд тэн дээр их засаг танхимд сууж байгаа хүмүүс бас энэ дээр хариулах бол шууд гараа өргөд хариулна шүү. Хэн хариулах одоо? За нэгдүгээр микрофон ингчин захирал. За Д.Дамба-Очир гишүүний асуултанд хариулъя. За ипотекийн хөтөлбөрийн хувьд улсын хурлын эдийн засгийн байнгын орооны 35 дугаар тогтоол гарч байсан Д.Дамба-Очир дарга хэлдэг. Тэгээ засгийн газрын их үүсвэрийн хүүг 1% болох замаар арилжааны банкуудын их үүсвэрийн хэмжээг нэмэгдүүлэх арга хэмжээ 2019 онд хэрэгжсэн. За энэ арга хэмжээний үр дүнд ипотекийн хөтөлбөрт олгогдсон санхүүжилтийн хэмжээ 2019 оны хувьд бол өмнөх онтой харьцуулахад 50% нэмэгдсэн байна.
Энэ оны хувьд улсын төсөвт их усврыг татаас хэлбэрээр суулгасан учраас засгийн газрын хувьд бол 2020 онд өмнө 19 онд хэрэгжижсэн зарчмаар буюу хүүгээ 1% болгож бууруулах тийм боломжгүй болсон байгаа. Тэгэхээр энэ тийм Монгол банкны хувьд бол 20 оны 1 сарын 1-ээс бид нар санхүүжилтөд зогсоодсон байсан. Одоо их хурал дээр яригдж байгаа тогтоолын төслийн дагуу бид нар санхүүжилтээ буцааж олох тийм одоо судалгаануудаа хийгдэж байна. Энэ оны хувьд Монгол банк санхүүжилтээ олгож ирсэн тохиолдолд засгийн газрын их усвртээ нийлээд 300 орчим тэрбум төгрөгийн санхүүжилт олгогдно гэсэн бидний тооцоол байгаа. За хүүний хувьд бол бид нар бас тодорхой судалгаануудыг хийх шаардлагатай байгаа. Хүүгээ бууруулахаар бас бид нар нөгөө талдаа төв банкны алдагдал нэмэгддэг. Энэ маань эргээд валютын сан дээр бас асуудал үүсгэж болзошгүй байгаа. Тэгэхээр бид нар энэ дээр бол нээлттэй ихтэй судалж үзэж бас шийдвэрлэх тийм асуудал байгаа. Тийм. За МИК компанийн хувьд бол энэ зээлийн иргэн төлөлтийн хугацааг сунгах асуудал дээр бол бид нарыг дэмжиж хамтарч ажиллаж байгаа. Энэ дээр нэг асуудал гараад байгаа нь нийт 72 мянган зээлдэгч байгаа учраас энэ зохион байгуулалтын ажлууд нь бас их төвөгтэй байгаа. Яг энэ төрөөс хэрэгжүүлж байгаа 8-5% хөтөлбөрийн хувьд бол Монгол банкны зүгээс МИК-тэй хамтраад банкудтайгаа хамтраад иргэн төлөлтийг нь 6 сараар үндсэн төлбөр дээр нь хүү тооцохгүйгээр бид нар энэ арга хэмжээг бол хийхээр ажиллаж байгаа. Энэ арга хэмжээ бол хийгдэнэ. Тэгэхээр бид нар 5 сарын 1-ээс өмнө хүсэлтийг аваад гэрээнд найруулах боломжоор өөрчлөлтийг оруулаад иргэдэд чирэгдэлгүйгээр энийг шийднэ. Ингэсэн тохиолдолд нийт 72 мянган өрх буюу 280 мянган иргэний хувьд сар бүр 6-аас 700 мянган төгрөг төлдөг байсан энэ асуудлаа 6 сараар хойшлуулах боломж нь бол бүрдэж байгаа. За алтны хувьд бол Монгол банк он гарснаас хойш нийт 5.3 тонн үнд металл удалж авсан байгаа. За энэ өнгөрсөн онтой харьцуулахад нэг 5 дахин нэмэгдсэн тийм үзүүлэлт байна. Тэгэхээр алтны хэмжээ одоо үнд металлын худалдаа авалтын хэмжээ нэмэгдэж байгаа шалтгаан нь бол мэдээж бас хэлээр нөгөө хууль бусаар гарах асуудал буурсантай холбоотой. Нөгөө талдаа алтны үн он гарснаас хойш 10 гаруй хувиар өсөж байгаа. Тэгэхээр ер нь алтны аж ахуйн нэгжүүдийн хувьд бол ер нь олборлолтоо нэмэгдүүлэх, үнийн энэ өндөр түвшнийг ашиглаад Монгол банкндаа худалдаад энэ бас бидний хувьд бас нөөцөө нэмэгдүүлэх нэг боломж бүрдэж байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр Монгол банкнаас бас дэмжиж хамтарч ажиллана гэсэн тийм тооцоотой байна. За инфляцийн хувьд бол Монгол банкны төсөөллөөр 2020 оны 4-р сарын эцсийн байдлаар инфляцны 6.2% байна гэсэн тооцоотой байгаа. За ер нь Монгол банкнаас энэ төсвийн шинж чанарт дарах хэмжээнүүдэд оролцох нь одоо эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөө нь илүү юм байна гэдэг талаас нь хараад энэ төв банкны хуулиудаа бид нэр зохиолчлуудыг хийсэн байгаа. Тэгэхээр энэ дээр бол Монгол банк бас хууль эрх зүйн талаас хязгаарлагдмал байна. За Дамба-Очир гишүүн 1 минут. Монгол банкны хувьд дахиад нэг юм надад хэлээд гэж яг би тоонууд гэсэн шүү дээ. Өмнө хэд авч байгаад 10 дахин нэмэгдсэн. 10 дахин нэмэгдсэн шүү дээ. Надад алтхаа нэг тушаалт чинь. Тэр тоонууд надад нь хэлээд нэгдүгээр, хоёрдугаарт яах вэ гэхээр одоо алт 2-ыг хөтөлбөр хэрэгжүүлэх гэж байгаа. Тэр нь одоо яаж хэрэгжих юм, яаж аж ахуй нэгдэж яаж явахыг надад валюта оруулж ирдэг, доллар оруулж ирдэг аж ахуй нэгжүүд нь яаж дэмжих гэж байгаа юм та хэд. Гаднаас өрдөөсөө одоо валютууд нь орж ирэх нь энэ аж ахуй нэгжүүдийг яаж ажиллуулахгүй болохгүй. Экспортод гардаг аж ахуй нэгжүүдээ яах юм? Энэ юмнуудаа бас нэг надад хэлээд өгөөс. Бас дээрэс нь банкны холбооны гүйцэтгэл нь ирсэн байна гэж бид нар хэрэглээний зээлэн дээр дахиад нэг сайн нэг ойлгомжтой хариулт өгөх гэж хэлэх гэж. За нэгдүгээр микрофон. За Монгол банкны алт худалдаа авалтын хэмжээ энэ оны байдлаар 5.3, үнд металлын худалдаа авалтын хэмжээ 5.3 тонн болсон байгаа. За үүн дотор 1.7 тонн мөнгө, за үлдсэн нь бол алт байгаа. За өнгөрсөн оны хувьд бол Монгол банк эхний 3 сарын байдлаар 1.2 тонн алт худалдаж авч байсан. Тэгэхээр энийг өнгөрсөн оны байдлыг өнөөдрийн түвшинтэй харьцуулах юм бол нэг 4.6 дахин нэмэгдсэн тийм үзүүлэлт байгаа. Алт хоёр хөтөлбөрийн хувьд бол Монгол банкнаас энэ алтны одоо олборлтыг нэмэгдүүлэх, Монгол банкны худалдаа авч байгаа алтны хэмжээг одоо дэмжих зорилгоор бас хөтөлбөр яригдж байгаа. Энэ хөтөлбөрийн хүрээнд Монгол банкнаас одоо Арилжааны банкуд болон хөгжлийн банкнд алтны урьдчилгаа төлбөр олохын байдлаар Монгол банкнаас олгосон төлбөрийг цааш нь хөнгөлөлтөө зээлэлбэр олохоор бид нар энэ асуудыг судалж байгаа. Тэгж байгаа. За 3 дугаар микрофон банкуудын холбооны гүйцэтгэх захирал анар та би сая төстэй нэг асуултыг бас жоохон тодорхой асуугаатаа нэмээд нэг хариулчих. Таасаа хэллээ энэ ипотекийн зээлийн Монгол банкнаас авч байгаа энэ 6 сараар хойшлуулах арга хэмжээ зөвхөн ипотекийн 8% зээлд хамрагдсан хүмүүс л хамрагдана. Гэтэл арилжааны банкудаас маш олон энэ нийт зээлдэгчийн 90% дотор орцсон байгаа. Жирийн төрийн албаа агч, дээргэд гээд маш олон хүн 13-аас 15 ч юм уу те тухайн банкны их усврээр
орон сууцны зээл авсан хүмүүс маш дийлэнх их байна. Энэ хүмүүс хойшлуулах хүсэлт их байгаа. За Монгол Улсын засгийн газраас ипотекийн зээл авсан бүх хүнд хамаарна гэд хэлчихсэн байгаад байдаг. Гэтэл Монгол банк энэ банкнуудын холбоо хоёр өөр юм ингээ яриад суугаад байдаг. Тэгэхээр энэ дээр нэг яг тодорхой хариулт өгөөч. Дугаар микрофон. За баярлалаа. Д.Дамба-Очир гишүүний санал асуултанд хариулъя. Энэ яг дурдж байгаа таны энэ эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдалд бол үнэхээр бүгд л тал талд бие бинийгаа дэмжиж ажиллах шаардлагатай байна. Банкуд бол одоо зээлдэгчдийн хүндрэлтэй нөхцөл байдлыг бүгд ойлгоод энэ бүтцийн өөрчлөлтийг хийх, зээлийн одоо хөнгөлтийг үзүүлэх энэ ажлыг бол өөрсдөө санаачлаад хийж явсан. Хийсээрч байх болноо. За хүүг нь бууруулах асуудлыг хүртэл одоо бид нэр Монгол банктайгаа тодорхой одоо хүндрэлд орсон хэсэгт нь бол ямар дэмжлэг үзүүлж болох вэ гэдэг асуудлаар хүртэл хилэлцэж байна. Тэгэхээр энэ дээр тийм иймэрхүү асуудлуудыг бол хилэлцэж байгаамаа. За хэрэглээний зээл, энэ ипотекийн зээл энэ төр гэж их олон ангилал байгаа болохоор иргэдийн дунд ийм буруу ойлголт төрчөөд байна. Таны хэлдгээр хоёр төрлийн ипотекийн зээл байгаа. Тэр нэг хөнгөлөлттэй засгийн газар Монгол банкнаас ингээ хэрэгжүүл. За нэг тодтогч 3 минут дээр 3 дугаар микрофон дээр 1 минут тодтоход өгчээд байг надад дуусгах та. Микрофон. За Монгол банкнаас олгосон тэр одоо сангийн засгаас олгосон энэ хөнгөлөлтийн үүсвэртэй энэ ипотекийн зээлүүдийн хувьд л тодорхой яг энэ нэг хугацаанд 6 сарын хугацаанд бол ямар ч төлөлт хийхгүй зогсоож байгаад бүх гэрээгнийх нь хугацааг хойшлуулъя гэдэг ийм шийдвэр бол Монгол банкнаас гарсан байгаа. За бусад зээлийн хувьд бол банктайгаа л дахиад тохирноо. Банкуд дээр очиод хүсэлтээ гаргаад уулзаад ийм нөхцөл байдал үүсчлээ. Энийг одоо хөнгөлүүлъя гэдэг ийм асуудлыг бол ярихгүй болохгүй байгаамаа. Иргэдийн зүгээс энэ бүгд автоматар ингээд шууд ингээд гэрээг нь цуцлаа хойшлуулад ингээд хөнгөлөөд байгаа юм шиг ойлгоод байна. Үгүй ээ иргэдээ та нар өөрснөө хэрвээ хүндрэлтэй байгаа бол банкндаа хандаа хүсэлтээ тавь. Гэтэ банкуд бол энэ олон асуудал 100 мянган хүн зэрэг ирээд энэ асуудлуудыг бол шийдэхэд хүндрэлтэй байна. 12 насны ажиллагчид нь бол банкны системийн бараг 80% байна. Гэрээсээ ажиллах тэр тэлрүүд чинь одоо гэрээсээ ажиллана гэж байх. За Батмар дарга.